Тэгэхээр бид дараагийн зочноороо улсын хурлын гишүүн Мандахайг урьж ирүүллээ. За, шинэхэн гишүүндээ манай хамгийн анхны ярьсанд орж ин тийм байла. Тэгж байна. За. Одоо бол намрын чуулган эрт 7 өнөخت эхлэх гэж байна. А энэс өмнө ээлжид бус чуулган та хэдий сонгогдоод удааг байхад эхэлсэн. За, энэ чуулганаар 50 гаруй ажлын хэсэг их хурл дээр байгуулагдсан. Хамгийн анхных нь буюу нэг ажлын хэсэг байгаа та ахлагчаар нь томилгдсан. Бидний ярьж заснаар таснаар бол шин хоршоо гэдэг хөдөлгөөн сонголын өмнө нэлээд ирч авсан нөгөө зудны дараах эрсдлийг бууруулахар ахад зуд гарахад малчтыг баг хямрах зорилготой ийм хөдөлгөөн өрнөлөө штэ. Өнгөрсөн хавар жанга. Тэгэхээр зунжин энэ ажлыг цааш нь үргэлжлүүлэхийн тулд тэр малчтад олгож байгаа зээл хоршооны одоо асуудлуудыг зэгцлэхийн тулд ийм ажлын хэсэг байгуулад танирхлуулсан гэж ойлгож байгаа зүг. За, энэ дээр бас нэг жоохон залруулах хий гэж бодож байна. Улсын хурлын дарга Дарс зэргийн амар эслэнгаар амар эслэнгийн 42 дугаар захирамжаар одоо гарсан хамгийн анхны одоо бас ажлын хэсэг гэж хэлж болно. 42 дугаар захирамжаар одоо батлагдсан. За, энэ ажлын хэсэг нь болохоор хөдөө аж ахуйн үйлдвэржилтийг дэмжих бодлогыг одоо хүрээнд хэрэгжүүлэх гурван том үндэсний хөдөлгөөн байгаа. За. За, нэгдүгээрх нь болохоор 36 дугаар улсын хурлын 2022 оны 36 дугаар тогтоолоор одоо хүнсний хувьсгал одоо хөдөлгөөн гэж байгаа. За, манай одоо ерөнхийлөгч Монгол Улсын ерөнхийлөгчийн өөрийнх нь гар санаачлах юм. Хүрээнд за, хоёр дахь нь бас мөн адилхан Монгол Улсын ерөнхийлөгчийн өөрийн санаачлахаар одоо гарсан мөн улсын хурлын гэхдээ 2024 оны 63 дугаар тогтоол гэж байгаа. Тэр нь болохоор цагаан алт хөдөлгөөн. За, 3 дугаар хөдөлгөөн нь болохоор засгийн газрын одоо 166 дугаар тогтоолоор батлагдсан шинэ оршоо гэдэг. Ингээ үндсэндээ үндэсний хөдөө аж ахуйтай холбоотой гурван том үндэсний хөдөлгөөнийг за, бид нар болохоор энэ ажлын хэсэг нь за, мэдээж одоо үйл ажиллагааны засгийн газрын энэ хэрэгжилтийг нь эрчимжүүлэх. За, дээрэс нь одоо арга зүүн одоо бас юм дэмжлэг үзүүлэх. За, тэгээ дээрэс нь хэрэгжилтэнд хяналт тавих. Ялангуяа одоо бид нар энэ үйл ажиллагааг эрчимжүүлэхэд тавигдж байгаа энэ төсөв өөрөө захиран зарцуулалт нь одоо яг зүв байна уу? Тий, хэтэрж ийн үү? Эсвэл одоо хугацаанд хэрэгжихгүй байна уу? Ямар асуудал бэрхшээл байна? За, тэгээд мэдээж энэ салбар дундын уялдаа холбоог бас бид нар одоо хангаж дэмжиж ажиллах. За, тэгээд мэдээж одоо энэ гурван том хөдөлгөөн яг ингээд зэрэг эрчимж хэрэгжиж явхад хууль эрх зүйн асуудлууд бас яригдан тийм ээ. Тэгэхээр хууль эрх зүйг одоо илүү боловсронгуй болгох, сайжруулах энтэй холбоотой одоо бас ингээд ажиллахад ер нь бол манай ажлын хэсэг бол маш том цар хүрээтэй. Тийм ээ. Гурван том хөтөлбөр нэгдээд нэг ажлын хэсэг тань дээр үргэлжж байгаа юм байна. Би хамгийн сүүлийн шинэ өөрөө сайн мэдж байгаа шинэ оршиг яриад байгаа юм байна. Ягаад тэгэхээр та сүүлийн үед төвл мэдээллээр орон нутгад ажиллал шинэ оршиг нэлээх түлхүү яриа яваад харагдаж байгаа л та. За, хоёлаа яриагаа цааш нь үргэлжлүүлэхдээ ялангуяа таны очисан аймагуудад нөхцөл байдал ямар байна? Марчид үнэхээр хоршоод тийм үү? Үйлдвэрлэл эрхлээд, малын гаралтай түүхийдээ боловсруулад яг энэ хөдөлгөөн рүү ороо явцсан байна уу? Эсвэл сайхан налаагаад, амраад, дөнгөж эхлэхгээ төлөвлөгөө цаасан дээр явж гэнэ үү гэдэг ч юм уу? Энэ бодит нөхцөл байдлаас хойлоо яриагаа үргэлжлүүл. За, одоогийн байдлаар бол энэ бол өөрөө шинэ хоршоо хөдөлгөөн маань 5 жилийн 5 их найдын хөтөлбөр. За, хамгийн ихний одоо үе шатын одоо энэ зээл бол 500 тэрбум төгрөгөөр батлагдаж гарсан. Засгийн газар болон Монгол банкны одоо гэрээний үрэнд 8 арилжааны банк. Энэ өөрөө ингээд бас манай ихэнх иргэд маань бас буруу ойлголттой байгаа шүү байгаа. Төрийн одоо мөнгийг татвар төлөгчдийн мөнгөхөөс илүү энэ дийлэнх одоо мөнгө бол өөрөө арилжааны банкуудын өөрийнх нь их усрээр гарч байгаа. 6 одоо нийт одоо зээлийн одоо 6% 12% уучлаарай төрөөс ингээд татаас хэлбрээр гэхдээ яг зээлийнх нь одоо их усрөө өөрө банкны уср байгаа. За, тэгэд одоогийн байдлаар бол за, өнөөдрийн байдлаар ихэд бараг 518 тэрбум төгрөг гарчихсан байна. За, тэгэд ер нь бол одоо бараг 50,000 орчим хошоологчд хамрагдсан байна. За, тэгэд сая бол одоо яг энэ 500 тэрбум төгрөгийн гэрээтэй зээл маань гараад уул нь 2025 оны 12 сарын 31 хүртэл байсан чинь эрэлт маш өндөр байсан учраас энэ 518 тэрбум төгрөг гараад дуусчихсан. Ер нь бол 500 гарч дуусаад дахиад одоо бага хэмжээний 18 тэрбум төгрөг олгодоод өнөөдөр хүртэл ингээд олгодоод явж байгаа. Тэгэд сая ингээд нөгөө их усэр зогсондоо холбоотой бас нэлийн за, миний одоо би бол Говалтай аймаг Увс завханд очиж ажиллаа. Тэгэд
хошоологчдоор бас хошоологчтой сундуудаар явж уулзлаа. Ерөнхийдөө асуудал бэрхшээлүүдтэй нь бас нэлээд нэгждээр яг ингээ бодтой асуулт хариултаа одоо бас өгч санс тэгдлийн сонсож явсан. За ер нь бол хошооны хошоо бол ер нь нүдэ олсон зээл бол мөн байна гэдэг бол бүгд одоо ам нэгтэйгээр ярьж байна. Ихэвчлэн юу хийж байгаа юм болч за ер нь бол одоо 3-аас 4 төрлөөр одоогийн байдлаар энэ чинь нийт зээлийнхэн зориулт нь 14 төрлийн төрөлт одоо хөрөнгө оруулалт хийх хөрөнгө оруулалтын зээл байгаа. А ихэнх нь одоо мал худалдаж авч яг л энэ нөгөө хошооч өөрөө бас малчтыг чинээлэг малчин ганцхан зээл олгоод зохих биш тэдний амжиргааг сайжруулах. За тэгээд нэгдүгээрт орлоготой амжиргаатай дээрэс нь одоо бас ажлын байраар хангагдах тийм ээ гар ажиллагаагаа бууруулж одоо хөрөнгө оруулалт хийж тоног төхөөрөмж авч өөстө өөрийгөө тоног төхөөрөмжөөр одоо бас цар хүрээгээ нэмэгдүүлэх ч гэдэм юм уу үйлдвэрлэл эрхлэх гэд маш олон ийм зорилго агуулга шингэсэн. За сая би одоо бас нэг эмгэгтэй одоо залуу малчин өрхтөөр оцсон нийт 300 орчим одоо ямаа авсан байна, худалдаж авсан байна. Хятадаас. За тэр нь бол одоо маш ийм шин сортын одоо ийм ямаа 300 орчим ямаа худалдаж аваад за тэгээд мэдээж одоо өөрийнхөө мал сүргээ одоо тоог нэмжүүлсэн, чанаржуулсан. За тэгээд энэ хавар бол одоо өмнө нь бол зүгээр л цагаан эдээ, сүү цагаан эдээ маха зарж одоо амжиргаагаа сайжруулдаг байсан бол одоо бол илүү нөгөө ноос одоо ноолуур те одоо яг энэ чиглэл рүү бэлтэж байна. Одоо тэгээд цаашаагаа бол илүү өөртөө түүхий эдээ одоо бас яг энэ ноос ноолуурын чиглэлээр үйлдвэрлүүдэд хангах юм зорилготой гэдээ ярьж ирсэн. Тэгээд ер нь бол энэ ялангуяа залуу малчин өрхүүдэд энэ хөнгөлттэй зээл нь амжиргаагаа сайжруулах, мал сүргээ одоо тэ илүү ашиг шимээ нэмэгдүүлэх, өөртөө бас энэ төвчний одоо бас хагас болон юм үйлдвэрлэл явуулах гэсэн юм боломжтой гэж ярьж байгаа. Тэгээ нөгөө талдаа бас яг хөө мэдээж энэ чинь арилжааны банкар олгодож байгаа зээл учраас банкуд бас өөрсдийнхөө шаардлагыг бас хяналтаа тавина тийм ээ. Эн дээр бас зүг ойлгохгүй бол нөгөө буцалтгүй тусламжийг бас зарим малчт маань буруу ойлголттой бас яваад байлээ. Мэдээж энэ нөгөө зээл учраас хариуцлагатай зээл эргэн төлөх ёстой. Хэрв зээл одоо зориултын бусаар зарцуулсан хэрэв олгдсон байх юм бол энэ өөрөө хэрэглээний зээл рүү бас явна. Гэхдээ ингээд сая бол одоо би ч одоо бараг 8 орчим сумаар явла. Тэгээд явхад бол ер нь ихэнх одоо манай хошоодууд мэдээл сайтай байна. Тэгээд яг хөрөнгө оруулаад хошоогоор дамжуулаад бас яг энэ үйлдвэрлэл хийх сонирхолтой байгаагаа бас илэрхийлсэн. Зарим нэг нь бол хашаа ороогоо сайжруулж гин тийм ээ. Зарим нэг нь бас тий өвлдөө бэлдэж гин гэсэн. Тэгээд ер нь өөрөө энэ ч нэг уур амьсгалтаас уур амьсгалтын энэ одоо сөрөг нөлөөлөөс даван туулах одоо зорилготой малчт бас өөрсдийнхөө хашаа орох сайжруулах, гар ажиллагаагаа бууруулах. Одоо малчт маань одоо өглөө гараад бараг 16-аас 20 цаг яг ид малтай малтайгаа одоо ингэж харьцч ажилдаг. Маш хүнд нөхцөлд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ одоо хүнд нөхцөлийг бас бас хөдөлмөрийн одоо бас те энэ хөдөлмөрийн нөхцөл байдлаа бас бууруулах, ажлын цагаа багас багасгах. За тэгээд нэ хошоо болчихор ч юм бас ажлын байрыг нэмэгдүүлэх юм боломжтой туслах малчин авах, туслах ажилтан авах гэдэг юм уу. Ийм зорилготой явж байгаа. Одоо зээл олгогдоод ерөнхийдөө 4 сар орчим 4 сар гарантай хугацаа өнгөрөөд явж байхад бол үр дүн бол гарах болоогүй гэж байгаа. Бид нар бас сая ажлын хэсгийн хүрээнд хамгийн төрөнд бас төрийн банкныхыг дуудаж бас мэдээлэл авсан. Тэгээ мөн одоо нөгөө зээлийн эрсдлийн асуудлыг бас тодруулж асуусан ба мөн Монгол банктай Улсын хурлын дарга та одоо эдийн засгийн банкны орооны бас зарим гишүүд очиж уулзахдаа бас яг энэ зээлтэй холбоотойгоор эрсдлийн асуудлыг бас тодруулж асуусан л да. Тэгвэл одоогийн чинь нөгөө хагас жилч болоогүй байгаа учраас бид нар бол үр дүн одоо хэмжих хугацаа арай болоогүй байна гэдэг бас хариултыг өгсөн байгаа. Гэхдээ бол яг сая бол бид нар нөгөө ээлжид бус чуулганаар ямар асуудлыг оруулсан бэ гэхлээр зөвхөн зээл олгоод зогсох биш энэ чинь өөрөө 5 жилийн хугацаанд үргэлжлэх учраас чадахчлах одоо маш том ажлуудыг одоо энэ засгийн газар хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдэг сурагч багшийг бэлдэх. За дээрэс нь нөгөө хошоодуудаа чадахчлах за зөвлөн чиглүүлэх үйлчлэгээ боיו консалтингийн одоо бас үйлчлэгээнүүдийг гаргая. Яагаад л хошооч өөрөө дараагийн дундын оршуураа бас шилжих сонирхол байна. Бүр цэг ажлуулаа тийм ээ үйлдвэрийн чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулах сонирхол байгаа учраас яалтчгүй одоо төслөө яаж бичих үү?
одоо хошооны засаглал чи өөрөө ямар байх ёстой юм тийм ээ. За санхугаа яаж тайлангаа яаж гаргах уу ч гэдэг юм. Энд чи өөрөө ингэ баслыг компани удирдах заяа төвшний зохион байгуулалтанаас орох шаардлагатай. Тэгэхээр өөрөө хошоодууд бас яг хэлж байгаа малчт маань биднийг чадахжуулж өгөөч ээ. Энэ засаглал зохион байгуулалт менежментийн юмыг бид нар яаж хийвэл одоо эрсдлээсээ тий өөртөө хамгаалах вэ гэдэг асуулыг бас ярьж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо сая эх 4 жилийн засгийн газар буюу хүнс хөдөө аж ахуй яамны үйл ажиллагаа бас энийг хэрэгжүүлэхтэй албад. Төрөнт айллаа 5 жилийн хугацаанд 50 их найдыг 5 их найд. 5 их найдыг олох хэвээр. Одоо 500 тэрбум мэн. Тий, олох хэвээр. Маш богино хугацаанд өгцөн. Тэгэхээр нөгөө бусад ингээд санхүүжилтийн үргэлжлэл яаж хангахдах юм? Хэсэг юм байгаа юу? Цаг хугацааны бас юу байгаа бох те? Тий. Тоцвол. Яг нь ер нь бол 500 тэрбум төргийг анх одоо төсөөлснөр бол одоо нэг 2025 оны 12 сарын 31 гэхэд бараг хангалттай те? Жил хагасын дараа олгож дуусна гэж бодож байсан. Тийм 500 3 сарын дотор олгосон. Яг нь нөгөө хоршоод маань одоо малчт маань хоршоо болж нэгдээ зохион байгуулалтанд ороод бүртгэлжүүлээд за тэгээд нөгөө хийх гэж байгаа хөрөнгө оруулалтаа судлаа төсөл өвч энэ хугацаа өөрөө бас яг тэр төвшөнд одоо удаан байна гэж харсан. А гэтэл одоо манай малчт маань маш хурдтайгаар зохион байгуулалтанд орж ингээд зээлэндэ хамрагдаад явсан. Тэр яг ирэлт төс маш өндөр байна. А тэгэхээр ер нь бол нэг жилдээ их найд тийм ээ төвшөнд ологдно. За зарим одоо эхний магадгүй 3 жил хамгийн хүндэр ирэлттэй байж байгаа сүүл рүүгээ бас одоо удаашихыг бас үгүйсэхгүй. Тэгэхээр бид нар энэ ажлисск бол ер нь одоо засгийн газарт ямар одоо бас зөвлөмж одоо зөвлөгөө өгнө гэхээр яг нөхцөл байдлыг харж агаад хэрэв үнэхээр ирэлт хүндэр байл тэр хугацаанд нь арилжааны банктай аяржаад аль болох одоо ахиухан те олгоод ингээд яваач ээ гэдэг асуудлыг тавина. За гэхдээ ер нь бол 5 жилийн хугацаанд бол харахад бол нэг ядаж нэг жилдээ нэг их найт төрөг бол ирэлтэнд орохоор хэмжээ. Ийм ирэлт бол аль хэдийн манай хөдөлгөөнд бол байгаа юм байна тий. Байна тий. За нөгөө талаас юу яа л та хойлоо. Таны ахлын ажлын хэсэг дотор өөр чухал том хөтлрүүд байна. Бүгдийн детальчж ярьж амжихгүй ч гэсэн асууя тий. Хүнсний хувьсгал чинь бас 2-3 жил явчлаа. 2022 оноос хойш хэрэгжиж болж одоо эхэлж байгаа юм байна тий. А тэгтээ үр дүн бол нэлээд гараад эхэлсэн баг шүү. Яг ер нь бол тарайлнчтэр ялангуяа тий. Тий, тарайлнчтэр бас нэлээд осо хөтөлбөрөд хэрэгжиж гээ. За, ер нь хүнсний хувьсгалын гол одоо жишг модель одоо болох төслүүд маань за одоо манай нэг хоёр сайт хүнс хөдөө аж ахуйн үйлдвэр яамны сайт бол бас яг энэ сэлэнг одоо дархам төв аймагуд дээр одоо бас яг энэ төслүүдийг хэрэгжүүлэхээр бас ажиллаж байгаа. Тэгэд ирэх одоо 5-4-5 өдөр одоо бид нар бас дархам болгон сэрлэнгүүд сэлэнг аймагаар явж за мэдээж одоо ургац одоо авалттай танилцахаас гадна ер нь энэ хүнсний хувьсгалт хэрэгжиж байгаа төслүүдийн явц энэ талаар одоо бас танилцуулга мэдээл авахар бол ажиллаж байна. Гэхдээ яг одоогийн байдлаар бол ажлын хэсэг ямар шаардлага тавьсан гэхээр одоо хүнсний хувьсгалтай холбоотой мэдээлэл тайлан мэдээлэл танилцуулах мэдээллүүдийг өгөөч гэсэн 11 сард одоо бас яг аль биесээр ажлын тайлангаа танилцуулна гэсэн байр суурьтай байгаа. Ямар ч гэсэн төр ихлүүлсэн ажлуудаа явцын хинаад тийм үү? Үргэлжлэлийн одоо үргэлжлүүлэх санхүүгийн нөхцөл байдал тийм үү? Эрсдэл бүх юмыг хараад тэгээд нэг үр дүн хэрэгжилтэй хараад идэг болсон байна нэг үе. Давуу тал нь бол хүнсний хувьсгал цагаалт бол улсын хурлын тогтоолоор баталгаажсан учраас засгийн газрын 1-р үйл ажиллагааны хөтөлбөрт бас нарийн сайн тусгагдсан, 2-р төсөвт одоо бас тусгагдсанаараа ол эрчимжих ийм одоо үндслэл болчихж байгаа. А тэрэн дээр ч гэсэн одоо сайд бас онцгой анхаарал ажиллаж байгаа. А юун дээр одоогийн байдлаар хүнсний хувьсгалын хүрээнд бол 1126 зээлдэгчэд зээлээ бол авсан байгаа юм байлээ. А нийт 308.5 тэрбум төгрөгийг олгоод байгаа. Дандаа ер нь ихэнхдээ гол одоо дунд болон томоохон одоо үйлдвэрийн одоо хүнсний үйлдвэрийн чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг компаниуд зээлээ аваад үйл ажиллагаагаа одоо сайжруулаад тоног төхөөрөмжөө шинчилээд ингээд эндээс нь одооноос ингээд үр дүнгууд нь бол гараад явж гинэ гэсэн үг тийм. Цагаан алт хөтөлбөрийн тухайд. Цагаан алт хөтөлбөр бол 24 оноос одоо 24 онд яг тогтоолно баталгаажаад эхэлж байгаа учраас одооноос ингээд эхэлнэ. А тэгвэл цагаан алт бол өөрөө шин оршин хөдөлгөөнтэйгээ салшгүй бас холбоотой. Тэгэхээр бидний одоо ажлын хэсгүүд юу хийж байгаа вэ гэхээр ерөөсөө энэ гурван хөдөлгөөн бол салшгүй байна. Энэ гурван хөдөлгөөн хоорондоо гурулаа одоо интеграцтай маш юм нарийн уялдаа холбоотой маш одоо юм уялдаа холбоотой байж ич
энэ гурван хөдөлгөөн маань амжилттай тогтвортой эрчимжнэ гэдгийг бол харсан. За одоогийн байдлаар ажлын эсийн хувьд юу хийж байгаа вэ гэхээр энэ гурван хөдөлгөөн яаж хоорондоо уялдаа холбоотой байгаа, хаана нь зөрүү вэ, хаана нь одоо ямар сайжруулт хийх шаардлагатай гэдэг дээр замын зураглалыг одоо гаргаж ирж байна. Зас мэрэгжлийн одоо шинжлэх шинжээч болон одоо мэрэгжлийн одоо юм экспертүүд хамарсан баг гаргаад тэгээ одоо ажиллаж байна. За тэгээд утхан утхгүй одоо ажлын хэсэгт одоо танилцуулагдана. За тэгээд ажлын хэсэг бол одоо юу гэж харна гэхээр бидний хувьд бол нөгөө хэрэгжүүлэх одоо нэгж биш учраас бид нар одоо бүх том одоо хөдөлгөөнүүдээ үндэсний дээд дээрэс нь одоо бас яг ингэж харах хянах тийм ээ. За эрчимжүүлэхт ямар асуудлууд байна? Магадгүй энэ нь өөрөө энэ гурав ингээд эрчимтэй явхад төсөв санхүүжилтийн асуудал байхыг үгүйсэхгүй. Эсвэл одоо бүтцийн асуудал гэж болно тийм ээ. Уялдаа холбоо нэгтгэх асуудал гэж болно. За эсвэл одоо магадгүй одоо хууль эрх зүйн орчныг сайжруулах ч гэдэм үү асуудлууд бас байхыг үгүйсэхгүй байгаа. Тэгэхээр бид нар эхлээд том зургаар нь энэ гурван зураглалыг яаж хоорондоо яагаад интеграцтай уялдаа холбоотой салшгүй юм бэ гэдгийг харахгүй бол сүүлийн одоо жилүүдэд та мэдж байгаа одоо ноосны олуурын урамшуулал сүүний салангад тий бүгд салангад явжсан. Тий. Гэтэл бүгдэр улсаас төсөв жил болгон тогтмол авсан. Их найдаар хэмжигдэх маш их хэмжээний мөнгийг сүүлийн үед өгч байгаа. Нэрээ яг тань шиг ингээд базаад нэгтгээд нэг ажлын хэсэг гаргаад бүгднгийнх нь давхцал байна уу, уялдаа холбоо байна уу гэдгийг ингэж явсан ажлын хэсэг санахгүй байгаа байхгүй. Одоо эн чинь ингээд шинэ хоршоо бол түүхий эдэд бэлтэж байгаа. Бэлтгэний нийлүүлэгчд болж байгаа. За тэгээд түүхий эдэд бэлдээд явах юм бол цагаан алт чинь өөрөө ноос нолор арьс ширний үйлдвэрлэл цааштай бол экспортод гарах энэ төвшөнд одоо хөгжих ийм зорилготой. Тэгэхээр цагаан алтын одоо энэ хөдөлгөөнийг хэрэгжүүлэхийн тулд бид нар түүхий эдгүү яач ч одоо энэ цагаан алт хөтөлбөр хөдөлгөө. Гэтэл одоо арьс ширийг бид нар зүгээр хайчих шин. Тий. Тэгэхээр одоо энийг төрөх хүрдэг байснаас болж шин. Тий. А тэгэхээр одоо ингээд нөгөө төрийн ийм дэмжлэгтэйгээр одоо ингээд за засгийн газрын төвшөнд ч гэсэн одоо бас үндэсний ороо байгуулах төвшөнд одоо бас яригдчихээн тун удах үндэсний ороо байгуулагдана. За ингээд засгийн газар одоо үндэсний ороо байгуулагдчихээн. За засгийн газар дээрээс нь бас яам өөрөө ингээд төсөвтөө суулгаа эрчимжүүлэх гэж байна. За дээрээс нь их хурал дээр ч гэсэн энэ дээр ингээд хяналт тавьж одоо бас эрчимжүүл дэмжиж ажиллах юм ажлын хэсэг гарчихсан байна. Тэгэхээр хаана асуудал байна? Энийг одоо энэ шийдэл арь ширээ одоо хайж байгаа тул яаж хаяхгүй хэрэгтэнд оруулах юм бэ? Тийм ээ. Яаж үр өгөөчтэй болох юм? Нэмүүртэг шингээхин гэдгийг бас олж хараад ингээд эрэлт үүсээд ирэхээр малчт маань хүртэл одоо бас ингэж энэ дээр бас одоо бас эрчимтэй ажиллах ийм нөхцөл байдал бол харагдаж байгаа. Танай ажлын хэсэгт ямар ямар гишүүд байна? Хэсний юм байна. За нийт бол манай ажлын хэсэг 14 одоо улсын хурлын гишүүд байгаа. За өмнөх одоо бас сайд хөтэй чухам бас дид сайд байна. За орон нутгаас сонгогдсон бас одоо яг энэ үдэ аж ахуйн чиглэлээр бас нэлээн одоо эрчимтэй одоо бас дэмжиж ажилладаг одоо гишүүд байгаа. За жишээлбэл одоо ган хүлэг одоо дид сайтай хүнс үдэ аж ахуйн яамны дид сайд ган хүлэг байна. За манайхаас одоо Соронзон болд байна. За манай Хинтэн аймгийн засаг дарга байсан одоо улсын хурлын гишүүн одоо яг энэ аж ахуй орон нутгийн одоо асуудлыг маш сайн мэддэг Хэдэр бат гишүүн байна. За Бачимиг гишүүн бас өөрөө яг энэ хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр яг энэ хүнс хөдөө аж ахуй үйлдвэрлэлийн чиглэлээр 20 гаруй жилийн туршлагатай одоо ийм яг практик дээр одоо яг ямар асуудал үүсдэг вэ те энэ асуудлыг сайн мэддэг одоо гишүүн байна гэх мэтчлээ. За тэгэд энэ их хурлын бүр ирэхийн хугацаанд тогтмол ажиллах ажил хийсэх үү? Тогтмол ажиллана. Өөрөөр ирэх 4 жилийн хугацаанд яг л энэ хөдөлгөөнийг л одоо эрчимтэй явуулахд анхаарч ажиллана гэсэн үг. Ажлаа хаан тайлгнах уу? Байнгороод. Ажлаа улсын хурлын дарга тайлгна. Тийм шууд тайлгна. Аха. Үр дүнгээ ажлынхаа үр дүн хэмжих аргууд чинь бас сонирхоод байна л да. Яг тэгэхээр үнэхээр Монголын хөдөөд нөгөө яриад байгаа шин сэргэлтийг авчрах энэ том төслүүдийг зангидаад тийм үү эрч хүчийн сулруулахгүй авч яваад тэгээд дээр нь хянаад ах. Ийм ажлын хэсэг урд нь ажиллаж байгааг болохоор сонирхоод байгаа байхгүй. Харин тийм учраас одоо улсын хурлын дарганы хувьд бас яг энэ зайлшгүй одоо их хурлын одоо төвшөнд ийм ажлын хэсэг бол байхаан зүйтэй юм байна. Тэгжээж бид нар нэгдүгээр өөрсдөө яг бодтоо
үйл ажиллагааны мэдээлэлтэй. Тэгэхгүй бол одоо ингээд засгийн газрын түвшинд нэг танилцуулга хийдэг, эсвэл төсөө танилцах үед бид нар мэдээлэл авдаг ч гэдэм үү, тэ. Тэгээд ингээд одоо бас яг юм дутуу ойлголтын зөрүүтэй биш. Анханасаа ингээд хэрэгжилтийн үед нь өөрсдөө бас ингээд оролцоод мэдээлэл нь хангаад явахаар одоо засгийн газрын түвшинд ч гэсэн илүү хялбар болж байгаа. Их хурл дээр бүхэл бүтэн ажлын хэсэг байгаа. Бүтэн одоо энэ 14 гишүүд бол үйл ажиллагаанд дэмжиж ажиллахад бол бэлэн. А мэдээж байгууллага хооронд бас ингээд уялдаа холбоог хангана. Ирчимжүүлэхэд одоо манай ажлын хэсэг бас онцгой ач холбогдолтой байгаа гэж харж байна. За баярлалаа. Та бүхний ажил амжилт хүсье. Одоо удахгүй 7 өнөөс намрын чуулган нэлтэйгээд бүр улам завгүй болох бах. Ажлын шинэ ажлын амжилт хүсье. За баярлалаа. Танд бас баярлалаа. За, эрхэм үзэгчтэй ярилцсан хөтөлбөр өнөөдрийнхөө дугаараар гурван зочинтой ярилцлаа. Ярилцлагыг анхаарал үзсэн та бүхэнд баярлалаа.